Сайн байцгаана уу? Шинэ жилийн баярыг уфтаад Google-с бэлтгэсэн тусгай дугаарыг хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр залуучууд шинэ оныг яг ямар өрөөтэйгээр эхлүүлэх бол? Шинэ жилийн баярыг хамгийн ихэнд санагдуулдаг зүйл юу вэ? Мандрин. Мандрин шүү дээ. Би чинь бас дээр үеийн хүн байхгүй юу? Билэг, мод, гэрэл. За мэдээж гацуур. Тэгээд ер нь бол уур амьсгал бүртэл амар олон миний хувьд л айгүй олон юм байгаа. Юу? 3 4 дөр хараал. Амар хүнтэй болчихсон шүү дээ. Яг цассан дээр теннисээ салаад. Гэрэл чимэглэл саа. 101 гөлөг хөөхтэй кино. Тэгэртэй ганцаараа. Мандри. Бид нараас нэ би ч нэ багаас цэцэрлэгээсээ нэг 4 хүнтэй хамт найзлж өссөн байхгүй. Тэгээ бид нараас өөрсдөө мандри гэж нэрлэдэг байсан. Шинэ жилийн баярын хамгийн их таалагддаг зүйл нь юу вэ? Миний холонгот нэг бүдтэй нэг жил амьдраад тэр амьдрсан амьдралтай нэг дүгнэлт хийдэг юм уу ч тэ. Тэгээд дээрэс нэг шинэ жилийн маргааш нь бас тэр амьдралаас одоо өчтөрийнхөөс өнөөдөр илүү байх нь бол тийм шинэ бүгдийг нэг шинээр хэлдэг бас нэг тийм болохоор тэр нь айгүй гой санагддаг. Яг нэг он гарахаас өмнө гэрт нэг бүжгэнжидэр штэ. Ээж тэнд гал тогонд аав нэг тэр гацуур авцал эргэлдэл тий. Тэгэл ширээгээ засал дүүтэй юмд. Яг тэр гэр бүлийн хамт байгаа тэр гой момент л хамгийн гоё юм даа. Дэлхийд аяар ингээд нэг баярлах гад ингээд нэг байдаг мэдрэмж шүү дээ тий. Бүгд ингээд нэг баяр хөөрийн мэдрэмжтэй болсон. Хамгийн их таалагддаг зүйл нь одоо яг гэр бүлэрээ цуглардаг юм уу? Онгархад ер нь би нэг гадуур гаргаж үзээгөө дандаа нэг гэр бүлэрээ яг мах яг онгарх болгонд хинч хаанч гэсэн бүгд зав ирдэг байхгүй юу? Хүн болгон их баяртай гэгээлэг байдаг тэр нь надад таалагддаг. Хүмүүс бэлэг өгөхдөө хүмүүсээс бэлэг авах. Тэр нь л хамгийн гол. 2019 оны нэг үг эсвэл нэг өгүүлбэрийг тодорхойлбол юу гэж хэлэх вэ? Нэг үгээр хэм бол аав гэж тодорхойлчихъя. Хоёр одоо өгүүлбэрээр хэм бол бас амжилтаар дүүрэн аав боллоо гэх юм уу? Тиймэрхүү юм даа. Шинэ санаа гэдэг үгээр тодорхойлхыг хүсэж байна. Тэгээд өнгөрсөн жилийн хувьд болохоор гаргасан шинэ санаануудаа зоригтойгоор эхлүүлээд яваадсан. Хин нэмээс бус хүмүүс юу гэж бодох вэ гэж айхгүйгээр эхлүүлсэн. Нэг үгээр тодорхойлбол бүтэмжтэй. Айх бүтэмжтэй жилээсэн. Өгүүлбэр тодорхойлох юм бол ер нь хувь хүн талаас өөрийгөө хөгжүүлсэн жилээсэн. Маш хөөрчлөл байсан. Ер нь 2019 онд. Тэгээд хувь хүний амьдрал ч гэсэн ажил дээр ч гэсэн ер нь маш том өөрчлөлтүүд гарсан. Энэ жил бол амар их ухаарлын жил. Тэгээ энэ жил бол ухаарлын жил юм биш үү? Тэр энэ жил ухаарлын жил юм. Би бол энэ жил амар химиг ер нь бол нэг бодсон. Тэгээ бодоод амар их юм бол ойлгож ухаарсан шүү дээ. Ер нь тэгээ нэг үгээр тодорхойлбол амжилт гэж хэлнэ. Яа тэгэхээр миний хувьд 2019 болохоор сургуулаа төгссөн. Тийм. Нэг өгүүлбэрээр гэх юм бол сэтгэл хангалуун байна гэж хэлмээр байна. Энэ жил дурсан уу? Наач. Зүгээр л шүү. Алхам тутанд доогоос хүмүүс амар догдолч яддаг байхаа. Ер нь би их дурламтай шүү. Дурсан. Тэгэхээр тэгээ асаж алд юм уу гэхгүй юу? Иймэрхүү юм. Та нэг хариулахгүй ч гэж болно гэдэг нэвтрүүд биш үлээ тэ гэхгүй юу? Үгүй тэгэл дурсан байлгүй дээ гэдэг. Нэг дурлаад байгаа болтой гэдэг шүү дээ. Тийм дурсан. Цэгт болсон. Үгүй. Энэ жил болзонд хэрэг явсан бай. Болзонд явсан уу? Оо болзонд аягүй их явсан шүү дээ. Манай хэсэж ирсэн болохоор одоо болцохгүй л дууралцах юм. Хөрсөд оож. Болцлоо яах вэ? Болзонд явсан. Тийм болзонд явж ижил дээр чинь байдаг. Болцоог уу? Болцсон болцсон болцлоо. Энэ жилийн онцлох үйл явдлаасаа бидэнтэй хуваалцаач. Энэ жил би хүүхдийн йогийн багшийн сургалтанд яваад тэгээд хүүхдүүдэд йоги хичээл зааж эхэлсэн. Асхэтэн подкастын хувьд болохоор 2 сая сонсолт нь маань яг одоо яг энэ цаг мөчид ингээ хүрч байгаа. Тэгэхээр бидний хувьд болохоор ингээ 2 жил өөрийнхөө подкаст хийгээд ингээ явж явах хугацаанд 97 дугаарыг гаргасан байна. Тэгэхээр 97 дугаарын одоо хамгийн ихний жил бол бид нар чинь 300 мянган сонсолттой байсан бол энэ жил 1 сая 600 мянган сонсолттой байгаа. Тэгэхээр бид нар 4 дахин илүү өр дүнг бол 2019 онд гаргасан байна. Тэгээ амьдралын төлбөр дээр одоо би нэг охинтой те тэгээ манай охин нэг өхөрсөн. Тэр одоо ингээ бас миний амьдрал бас нэг том гоё хэсэг. За тэгээд чи одоо сая ингээд 10 гэдэг кино хийлээ. Одоо нөгөө нэг мөргөлдөг бичлэг юм уу та? Хүмүүс ингээд талцаал тийм наа чинь үнэн зөв буруу гүү тавилттай гэж хэлсэн шүү дээ.
яг үндэ надад машин байхгүй. Жолооны өмнөлөгч байхгүй шүү. Тийм тавилттай байсан мага. Найцхан тоолсон. Найцхан тоолсон гэний найцхан тоолсон. Аа болоо. Манай эхнэр битээр яг 19 онд жирэмсэн гэдгийг мэдлээ. 1 сард яг жирэмсэн гэдгийг мэдсэн байхгүй. Тэгээ 9 сард хүүхдтэйгээ бас уулзлаа. Ирэх оны төлхөр үгээр тодорхойлвол юу гэж хэлэх вэ? Цэгцтэй жил болох байх гэж бодож байна. Итгэл найдварл гэх байх та. Дараа нь л ирүүлэн хэлгээ та. Ер нь л ирүүлэн ярил тэгэл бүх юм нөөрэ автоматар ороод ирж шээ. Миний бол биелүүлэлт гэдэг үгээс онхыг хүсэж байна. Биелүүл. Ер нь тийм өглөгч жил байгаасаа гэж хүсэж байна. Аа тэгээд би ч гэсэн өөрөө хүмүүс тандаад олон хичээлүүд одоо онлайнаар хийхыг хүсэж байгаа. Дааз жаргал юм да. Ягт л ер чи ааз жаргал чи өөрөө яг бүх юмний яг нэг ерөнхий ойлголт тахгүй тий. Нууц биш бол эрхөө төлөвлөсөн тийм гой зүйлүүдээс харагдаж байна. Хамгийн том тэгээд гой зайлан гэх юм бол одоо тустай харахаар болцсон байна. Балетэд явахаар төлөвлөсөн. Ур ба түүнээс дээш ус орноо аялах төлөвлөгөөтэй байгаа. Жишээлбэл яг 52 7 хоногтой 52 ном уншина гэсэн зэрэлт тавьсан байгаа. Би энэ дээр толж ажиллана гэсэн нэгтэй бодолтой л байна. 2020 оныг ямар ураатай эхлүүлэх гэж бочигнуулаад байгаа. Бочигнуулаад байгаа. Тийм, ийм л өхтэй эхлүүлээ. Би ер нь л нэг л ураатай л өдөн шүү дээ, тийм. Ер нь бол тийм. Би охкагаа болно гэсэн ураатай л эхлүүлнэ ер нь бол тийм. Чээгөөс чадна. Цөөн байгуулалт юм уу да? Ураад үе хашраагаад байгаа гэсэн ураатайгаар эхлүүлье гэж бодчихно. Ирчтэй аваарэ. Ара босод бүх өдөр л адилхан байдэн дөө. Гэхдээ яг өглөө болгоо эхэлдэг, өглөө болгоо яг хийн бүтээн гэснээрээ сэрдэг. Тэгэхээр ялгаагүй л хийнэ л гэж эхлэх байх та.